have a pen. I have an apple. Oh, apple pen. I have a pen. I have a pineapple. Oh, pineapple pen. Apple pen. Pineapple pen. Oh, pen pineapple apple pen. Андуурчлаа. Хэнд ч дургүй хүүхэд гэж байхгүй шүү дээ. Энэ тав настуудын дундаас Чингис хаан мөнгөн дээр байдаг мөнгөн дээр байдаг хүн юм биш үү? Далай лама энэ бүх далайны хаан. Чингис хаан ингэж юу Монгол хүмүүсийг цахилан ингэж хэлдэг. Тэр ландаа ингээд бүр хүмүүсийг муу залуунаас бүр устгах гэсэн чинь бүр хушаа олцсон. Далай лама, Далай лам гэж хэлээ. Далай лам гэсэн чинь Монгол улсын цахилагч биз дээ. Ерөнхий ивээн тэтгэгч Brick House хүүхдийн хязгааргүй орчин.